Банхраа саяан гэр алга болчих. Эн чинь юу машин ингэж хар шөнөөр тоос татуулан худалдаг билээ. Говийн ганц эмгэн манайхаар өнгөрч явсан гийчдийг л зовоож байгаа юм швтэ. Аха та цаад цонх руугаа битгий хараарай. Миний хүүхдүүд ээжтэй ирээ. Бүү үзэгт. Чи миний цайнаас уусан. Тэгэхээр надаас мултарна гэж байхгүй. Хоёулаа нэгэн ч гэсэн амьд үлдэж магад. Нэгэндээ нуусан мөнгө цаас байвал хэлье. Чи их л Тэгье яха. Манай гэрийн бууран дор 20 сая төгрөг нуусан байгаа. Таны хаана байгаа нь? надад байхгүй л дээ. Сайн байна уу та? Муу гэж хинээс дуулав. Гүртэн сэргэлэн гэж мөн үү та? Муу тэнгүүд хүүгээ хүлээсэн эмгний сүнсийг дошгоруулна гинэ. Одоо би тэрнээс чинь болж тамийн үүднээхээр болж байна. За бүгдээрээ гарцгаая. Та хоёрын дагуул их яарч байгаа бол та. Юун дагуул вэ хаа? Энэ нь хоёр хүүгээ аваад явчмаар байна. Ээжтэй хүрээд ир Банхар Мишка хоёроо. Эмгэн шулмаа. Би чиний хийсэн нүглийг өршөөж чамайг амьлах боломж өгье. Үгүй гэвэл Үгүй гэвэл яг одоо очирт тамийн үүдийг нээх болно. чам мэдэн намайг аргалах уу? За дүүнер минь. Эр хүнд хүртэж болохгүй идэ, бууж болохгүй айл гэж би. Сонор сэрэмжтэй явдаа одооноос. Ойлголоо ах минь. Танд үнээр их хилаалаа. Аха, нэг асуух зүйл байна. Бурхны ботго Буурбаатар гэж таних уу? Ингээ давраад байдیں пицтэй. Бүхэл бүтэн амьсыг навраад байхад өгсөн атсны чинь Буурбаатар. Зайлцгаа одоо. За ага. Аа муу Мишка хүрээд ирв үү? Ой, золбоо. Нэг хар машин наашлж байна. Яаж чухан хэрүүл өдөх үү? Санаа зовлтгүй хойлог андаа. Би зохицуулъя. Хөөе муу лалрууд минь буугаад ир. Нутагт ирчээд ямар их тоос босгож давхдаг гүлгнүүд вэ? Ай! Яасан гинэ ах нар? Асуудал дэмий үсттэй. Уур даах зөрөхгүй, уушиг даах шүдгүү, хөгшин гулказууд минь гай болов. Хой ах нар. Одоо наа тэнэг нутгийн Индиа энтрээ бол мэдв. Ойлгосон хой лалрууд минь. Дуграач. За. Муу хоёр үсттэй чинь хувц сураад гайцсан байх юм. Ах одоо наад хуучин хөрмөө солио. Би танд гой Монгол хувцас аваад өгөх үү? Гой уралдаг газар байна уу тэгээд? Байлгүй яах юм бэ хаа? 3 4-р хороолт байдаг. Цэцүүхэн оюу гээд оёдлын газар маш содон гайхалтай Монгол загварууд гаргадаг. Та мөн пэйж рүү нороод сонирхоод үз. Тэгээ чи ста ийм гой дээл уралдаг газар мэддэг гэж эртхэн хэлэхэд яа дий. Би бас саяхан энэ Монгол цамцаа хийлэхдээ л мэдсэн юм аахаа. За манайхаа хувцас захиалгаар мэрэгдсэн цэцүүхэн оюу оёдлыг дэмжиж пэйж хуудсанд нь фоллоу дараад өгөөрэй. Мөн Монгол загваруудыг сонирхоод үзээрэй. Баярлалаа. Бурхны утга Буурбаатарын хаана байдгийг мэдэх үү? Наад дэлгүүр чинь Буурбаатарын дэлгүүр штэ дүүнер. Төөрсөөр төрөлдөө гэж эндээ ахаа. Аа муу Мишка хүрээд ирв үү? Одоохон чамайг будаа болгоод өгье л дөө. Оролдох тэмээгээрээ оролдоорой за. Сайн байна уу гүнбоо хаа? За космос дөө. Хөвсгөлдөх хамгаалалт юу болж байна? Хамгаалалт хэвийн сайн байна хаа. Өчигдөр танаа гэрлүү халтлага болоод гүнбавгын далай шиг их хөрөнгнөөс хоёулаа багхныг хүртчихье. Тэгээд ах минь. Оо, муу санаатай хөгшин ста. PST ямар юм бэлээ? Хамгаалалтай хамтарна гэд байсан. Хамгаалагчтай болчихжээ. PST юу аха? Лалар. Хөөе, хэн бэ та хоёр? Аа, гүнбавга ах дээр зочилж ирсэн юм уу? Нутгийн дүүнер нь байгаа. Тийм, бид хоёр дүүн байгаа. Тэгээд нутгийн дүүнер нь эзгүй айлд хулгай хийгээ явж идэм үү? Чи ер нь яах гээд байна? Ганцаараа яваа мó? Ганцаараа тэгээ яах юм? Тэгээд хоёр нөхөр нь газар дээр нь барьцсан. Одоо ард сууж байна. Оо мүү боодоо таава хоёр новшл биз. Энэ хоёрыг одоо яах вэ хаа? Чиглэл өгөөч. Наад хоёр визтэйгээ жоохон айлгаж байгаад хөөгөөд явуулчих. Танай PSD хамгаалтын дүүнер чи янзын шуурхай ажиллах юм аа. Өчигдөр манай хаус руу халтлага болоод танай арслан дүү ч өстэй үзүүлээд өглөө. Ер нь манай залуучууд ажилдаа маш сайн залуус байдаг штэ. Би чамд өчигдөр арслан дүү хэдэн хулгайчийг яаж ивснийг ярих уу? За тэгэж хаа. Би чамайг одооход хэмээний мах хулгайд өгөх гэж байгаа. Майч. Надад баавгай савар хэрэгтэй л биш үү? Та хоёр болтоо. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг үстэй. Даан чинд хүн алгалдаа. Анхаараа холдчих. Ах нь энэ мууг нэг сайн цохиодох юм. Та нар чи хэн бэ? Энэ бол манай хурцын тасгийн өвчтөн тийм ээ. Юу вэ? Оо, ста тийм үү? Та нар юу улс вэ? Арай өөр имлгээс оргосон галзуучууд биш үү те? Үгүй. Цоо эрүүл амьтд шүү ахаа. За за. Галар гэжтэй. Нэг муу галзуугийн төлөө энэ хүртэл ирэх гэж. Харин тийм ээ ахаа. Хот руугаа буцъя да ахаа. Дүү нараа ахта 5000 цаас өгчөөч. За дүү минь. Ахын үйлчлэгээний ордонд ямар хэрэгээр хэрвээ хоёулаа? Би танд дээл хийлгэж өгнө гэсэн. Лаг оёдлын газар чи энд хоёр давхарт байдаг штэ. Сайн байна уу та? Сайн байцгаана уу? Та бүхэнд юугаар туслах вэ? Игчээ. Бид хоёр Монгол дээл захиалгаар хийлгэх гэсэн юм. Боллгүй яах вэ? Одоо та хоёроос хэмжээ авна. Хизээ бэлэн болох болоо. Маргааш гэхэд гарчна. За дүүдээ баярлалаа. Маргааш ирж дээлнүүдээ авна. Залуусаа Ступа оюун оюутлаар үйлчлүүлээрээ үнэхээр туршлагатай газар шүү. Баярлалаа. Дүү нараа ахта 5000 цаас өгчөөч. Ах нь Эрдэнэт явахсан. Унааны мөнгө олчлоо. Байхгүй байхгүй. Цаашаа яв. Хуцдаг муу архичин бэ. Горгор пиццаа вэ. За дүү нартайгаа ингэж суух сайхан байх шүү. Тийм шүү ахаа. Удаан уулзаагүй сайхан байна. Харин тийм ээ ах нараа. Гурвуулаа дандаа хамт байна шүү. Аха, та хаяа ахтай ч байсан болоосоо гэж бодож байсан. Нэрээ тийм штэ аха. Та Мишк ахыг хамгаална. Намайг Мишк ах хамгаалчихна. Таныг хэн хамгаалдаг байсан бэ? Ахта хүүхдүүдэд игч нүдүүлсэн дээ. Айлын томын хувь заяа юм да. Аа, нөгөө бид хоёрын нэг сайн нүддэг горилыг ярьж гэнэ үү та? Бөмбөгөө өг, гүлэг минь. Чамайг ахта хэлнэ мэдүү муу том тухтай баас минь. Юу гээд байна? Эн чинь миний бөмбөг. Дүү дээрлэхэд байгаараа далраа. Аятайхан тоглож чадахгүй байна уу бацаан минь. Ахтай гарууд сайхан юм аа. Дүүгээ том болохоор алнаа та нарыг. Ах нараа юун горил вэ? Ярил л да. Үзэгчдээс асууя л да. Ах бид хоёр Лоё, Гая хоёрыг хэрхэн нүдсэнийг сонсох уу? Дүүми, наад нүд чи яагаа вэ? Аха, унтаагүй хэд хонж байна. Говьоос ирснээс хойш шүн цонхны цаана хүн байгаа юм шиг санагдах боллоо. Банхар, Мишка. Та хоёр миний ханыг там руу явуулна гинэ. Би тэр гүртэнтэй чинь та гурвыг эрлэгт явуулаад өгье л дөө. Гүртэн сэргэл ахаа сайн байна уу? Муу гэж хинээс дуулав. Манай дүү говьоос ирснээс хойш нэг л сонин болчлаа. Гавьяа байгуулчтай хоёрстай. Та хоёрын дагуулж ирсэн юм ганцаараа байгаагүй болтой. Урд шөн ирээд явлаа. Ямар янзын үхээр нь хар шөнөөр гэрдээгүр гүгээд байна. Мөн бие харуулах тун. Муу гүртэн сэргэлж чи юу? Би бол бас чиний там руу илгээсэн энэ хүний хань. Чамаас өшөө авахар юу? Би тэр тэрэн хөөгөөд явуулсан. Тэр л та хоёрыг ээрээд байгаа болов уу да. Ямар ч гэсэн би та хоёрыг сахиусандаа даатгая да. За ойлголоо ахаа. Унаа хонш зохицуулаарай. Гүмбавга ахын онгоцыг явуулъя да. Аа за онгоцоо. Болж байна. Асуух юм гарвал ярина шүү дээ. Тэгээд би ер нь муухай ааштай хүнд их дургүй шүү. За, удахгүй уулзамц. За ойлголоо ах. Юуг нь баха? Өөрөө нэг сайхан ааштай юм шиг хуцтай. Унаа зохицуул гэж шааж. Гүн бавгатай ярихаас. Сайн явж ирвүү сэргэл ахаа. Муу явсан гэж хинээс дуулавал галраа. Одоо яах вэ хаа? Нөгөө сүнсийг чи яаж хизээ дарах вэ? Цаг боллоо. Тэр иржээ. Тэр өвгөн хятад бололтой. Хятад хэлмэл сурч яхад яадаг хоёр мал вэ? Гарцгаая чөлгөрөө. Чи одоо амьрлах зам мөрийг сонгуул би чамайг өршөөх болно. Харин үгүй гэвэл эмгний чинь араас илгээх болно шүү. 你这个村小的生命。 Би бол хятад хүн. Чиний сүрдүүлэг надад ямар ч хамаагүй. Чамтай угаас нэгийгээ үзэх болно би. Чи чинь бүр яа. Ахаа саяын өвгөн хятадаар юу юугаа шаачва? Би яаж мэдтээ стам юм. Хоёулаа ер нь хятад хэл сурмаар юм байна да. Ах нь нэрээ хятад руу аяллаар явахар болсон. Юу вэ ахаа? Надгүй аялах гэж байгаа юм уу? Хой хой эхлээд сонсоод галтай чи. Чи надтай цуг явж болно. Гэхдээ чи эхлээд хятад хэл сурах хэрэгтэй байна. Юу вэ? Онлайнаар сурах юм уу? Бүтгүй наадах чинь. Үгүй агаа нь гайгүй сургалтын төв болсон. Prime Video сургалтын төв. Э ах минь дүүн чаддаг байгаа. Очиж уулзъя. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Та хоёрт юугаар туслах уу? Хятад хэлний сургалтанд дүүгээ бүртгүүлэх гэсэн. Дэлгүй яах вэ? Аха, танах хятад хэлийг анхан шатнаас нь эхэлж заадаг гэсэн те. Тийм ээ, манайх хятад хэлний анхан болон дунд хүнзгий гэсэн ангиудаар элсэлт авч байна. За тэгвэл анхан шатны ангит нь дүүгээ бүртгүүлээ дээ. Ингээд дүү минь хятад хэлээ сураад байж дээ. Гүн сайн суралцсан ахаа. Prime Video сургалтын төвд ирж хятад хэл сурцгаая залуусаа. Мишка лалар одоо хаана? Банхаргээ дүүтэйгээл энд Улаанбаатарт яваад байгаа сурагтай байсан. Мишка хийг мань яаснаа мартаагүй үзсэн. Ус онзонгийн хэлхээ над тэр билээ. Эхлээд тэр дүү банхарыг чинь дараа нь дуухах гээд бүгдийнх нь учрыг би олно. Хүй хүй юу вэ? Хэн бэ? Яагаад вэ? Та банхраа битгий. Ах нь өнөөдөр чиний ах мэдв. Одоо явж тоглоё лалраа. Мишка ахаа!